хүүхэд төрүүлж өсгсөн ээж нартаа Монгол төр гүн хүндэтгэл үзүүлж алдарт их одонгоор та бүхнийг шагнаж байна. Би одонтой ээжээ. Ангир нялх үрс минь өнөр олуулаа заяасан. Алтан дэлхийн жамаар үрийн заяа элбэртэй ширгэж үзээгүй мөөмөөрөө амин үрсээ тэтгэсэн шившин бүүвэлэх аялгуунда олон үрсээ аргатсан. Би алдарт ихийн одонтой ээжээ. Дүүрэнгийн туул. Эрхэм хүндэт таныг дүүрэн овогтой туулын алдарт их одонгийн цайлганд хүрэлцэн ирэхийг урьж байна. Монгол ээжийн гавьяа зүтгэл алдар хүндийг гэр бүл ураг төрлөөрөө бахархан хүндэтгэж ээж та нарынхаа алдар гавьяаг Монгол төр алдаршуулж байна.